Хамт олноо тэргүүлэн амжилттай суралцаж Төрийн банкны сургалтын төлбөрийн эрхийн бичгээр шагнуулсан оюутнуудад сургалтын төлбөрийг нь өнөөдөр оюутны смарт картанд нь байршуулан Гардуулан өглөө. Үүнд анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн оюутан хулан, хүрээдэй сургуулийн оюутан билгүүн, удирдлагын академийн оюутан үлзиод, шинэ анагаах ухааны дээд сургуулийн оюутан баяр тогтох, сити дээд сургуулийн оюутан отгон баяр зэрэг хамт олноо тэргүүлэн амжилттай суралцсан оюутнуудад Төрийн банкны ерөнхий захирал Батцайхан оюутны смарт картанд нь бүтэн жилийн сургалтын төлбөрийг нь хийж Гардуулан өглөө. Энэ оюутны төлбөрийн үрийн тулд бид зөвхөн оюутнуудын хөсөл илүү оюутнууд бас эрдэм мэдлэг түгээх тэр боломжийг нь хангаж үйлч ингэ зорддог. Тийм учраас бид бас оюутны ширээнээсээ санхүүгийн харилцаанд орох юм боломжийг нээх үүднээс оюутны смарт карт гэж шинэ бүтээгдэхүүнийг Монголын зах зээлд анхудаа гаргасан хоёр дахь жилдээ амжилттай хэрэгжиж байна. Тэгээд энэ смарт карта хэрэгжилж байгаа оюутнуудынхаа дундаас хамгийн амжилттай ажиллаж байгаа 15 оюутнууд бас бүтэн жилийн сургалтын тэтгэлэг олгодог. Тэгээд өнөөдөр бол энэний хоёр дахь үе шатлах 5 оюутнаа тэтгэлэг нь олгож байна. Тэгэхээр өнгөрсөн оны эцсээр Монгол оюутны албан нас зохион байгуулаад оны шилдэг оюутныг шалгуулах ярьслаа ажиллагаа болсон. Энэ ярьслаа ажиллагаан дээр оролцсон оюутнуудаас бас хамгийн шилдэг болсон 5 оюутнд бид сургалтын тэтгэлэг олгож байна. Тэгэхээр Монголын ирээдүйг авч явах, ирээдүйн сайн болсон хүчнийг бэлдэх энэ үрсэд Төрийн банк өөрийнхөө хөрөнгөийг оруулж байгаадаа баяртай байна. Ер нь маш их баярлаж байна. Төрийн банкныхаа хамт олонд үргэлж тусалж дэмжиж байдаг те. Хүний итгэлийг хүлээж бас ийм оюутнуудаа дэмжиж ийм сургалаа явуулсан маш их баярлаж байна. Төрийн банкныхаа байгаанд бол зөвхөн зохион байгуулж байгаа дарамт жинд орлоо сургалтын төлбөрөөсөө маш их баяртай байна. Тэгээд Төрийн банкны хамт олон маш баярлаж баярлаж байна. Оюутны смарт картаараа дамжуулан үндэсний тэтгэлэг авах, нийтийн тээврээр үнгүй зорчих, санхүүгийн бүх төрлийн төлбөр тооцоо хийх болон картаараа дамжуулан сургалтын төлбөрөө төлсөн тохиолдолд зээлийн хөнгөлөлт үзүүлэх худалдаа үйлчилгээний байгууллагуудаар хөнгөлтийн үнээр үйлчлүүлэх зэрэг давуу талтай юм а. Тухайлбал оюутнуудын хамгийн ихээр үйлчлүүлдэг томоохон үйлчилгээний газруудад 40% хөнгөлөлттэй үнээр үйлчлүүлэх боломжийг олгодог байна. Оюутнууд эдгээр боломжуудыг эдлэхээс гадна жил бүр тодорхой тооны оюутан сургалтын төлбөрийн дэмжлэг авдаг байна. 2013 онд Төрийн банк Монголын оюутны холбоотой хамтран Тангарагийн баярыг зохион байгуулах үеэрээ шилдэг 5 оюутныг сургалтын төлбөрөөр урамшуулсан байна. Мөн 2014-15 оны хичээлийн жилд нийт 15 оюутныг урамшуулахаас оюутны Тангарагийн баяраар өнгөрсөн оны эсэлтийн ерөнхий шалгалтанд төрөл төс бүрээс хамгийн өндөр оноо авсан буюу 800 оноо авсан амар заяа болон 5 оюутанд тодруулан сургалтын төлбөрөөр урамшуулсан байна. Мөн өнгөрөх оны 12 сард шилдэг 5 оюутанд бүтэн жилийн сургалтын төлбөрийн эрхийн бичиг Гардуулан өгчээ.